Монголын түүх соёлын нэвтэрхий толь болсон Монголын нууц товчоог дэлхийд түгээх Монголын нууц товчоо түгээмэл эх аппликейшны тэргүүн бүлгийг танилцуулж байна. Монгол гэр бүлүүд хүүхдүүдтэйгээ хамт уншиж, үзэж, тоглох зуураа эх түүхээ ойлгон мэдэрч, Монгол ахуй соёлоо таньж мэдэх өндөр ач холбогдолтой томоохон төсөл юм. Аппликейшны үндсэн нүүрэнд унших, үзэх, тоглох гэсэн үндсэн гурван цэс байрлах ба. Та унших цэсийг даран орсноор Монголын нууц товчоог электрон ном хэлбэрээр уншина. Үзэх товчийг дарахад Монголын нууц товчоог бүрэн дүрслэн үзүүлсэн Motion Illustration цувралууд тоглогдоно. Тоглох цэсэнд уншсан, үзсэн зүйлээ бататгах, квиз, пазл зэрэг олон төрлийн тоглоомууд байна. Мөн хэрэглэгч асуулт, сорилтыг амжилттай давснаа Facebook хуудас руугаа нийтлэж бусадтай хуваалцах боломжийг олгоно. Дэмжигчдийн нэр логон дээр дарахад тухайн байгууллагын сурчлагаа гарах болон веб, пэйж зэрэг рүү шилжин орно. Эхний удаад Монгол, Англи, Испани, Япон, Солонгос, Унгар хэл дээр бэлтгэх бөгөөд ингэснээр гадаадад өсөж буй монгол хүүхдүүдэд болон Монголын түүх соёлыг сонирхогч гадаадын иргэдэд хүрэх далайц нь ихэсэх юм. Үеийн үед монгол хүүхдүүдийг хүмүүжүүлэх, Монголын соёлыг дэлхийд түгээх энэхүү монгол контентыг дэмжиж хамтран ажиллахыг та бүхнээс хүсэж байна.